Хугацаа хэтэрсэн чанаргүй зээлийн хэмжээ 10.1% гэсэн статистик байна. За, ковидын үед банкуудад үзүүлсэн хөнгөлтүүд байхгүй болохоор чанаргүй зээлийн хэмжээ хэдэн хувьд хүрэх вэ? Олон улсын байгууллагууд хөндлөнгийн шинжээчд 20% хүрнэ гэж байгаа. Ийм төсөөл гаргаж байна. Тэгэхээр дараа жил банкуд маш их хэмжээний эрслийн сам байгуулах юм байна. Гэтэл зээлийн өсөлттөө 2022 онд 16.1% байна гэд оруулаад ирч. Дээрээс нь банкуд эргэжл IPO хийнэ. Банкуд ч зээлээ гаргаж чадах юм уу? Иргэд гой баланс хараад нөгөө хувьцааг нь авчдаг. Тэгсэн дараа нь банк нь зээлж гаргаж чадахгүй өчнөө олон чанаргүй зээлтэй. Ийм дүр зураг харагдаад байгаа аахгүй юу? Өнөөдөр банкны системийн нийт олгосон зээл 20 их найдад төрсэн. За 20 их найд зээлийн 9.6% нь бол чанаргүй зээлийн ангилалд. За нэг бас 7 орчим хувь нь бол одоо анхаарал хандуулах ийм зээлийн ангилалтай байна. За эдийн засаг ийм хүнд одоо энэ цар тахлын хямралын шинжтэй ийм эдийн засаг хүндрэлтэй байгаа үед бас зээлийн чанар одоо мэдээж муудах бол хандлага бол байгаа. Гэхдээ бол тийм контроллер одоо хяналтаас алдагдхаар тийм хэмжээнд байхгүй байх гэж харж байгаа. Ялангуяа тэр 13-аас 15 онуудад бол Монгол улсын эдийн засагт одоо өнөөдрийг шиг ийм их хүндрэл байхгүй үед бол чанаргүй зээлийн хэмжээ бүр 12-аас 15% хүрч ирсэн бол одоо ингээд 10%, 9.6% бол энэ бол гайгүй хэмжээнд байна гэж харж байгаа. Ер нь цаашдаа бол одоо Монгол банкнаас авсан хөнгөлөлт чөлөөлтийн юу бол үе шаттайгаар хэсэгчилсэн маягаар ингээд эргээд хэвийн байдалд нь оруулаад явж байгаа. За ингээд эргээд хэвийн байдалд оруулаад явж байгаа үед за дээр нь ковидын дараах эдийн засаг үнэхээр өөрөө сэргээд эхлэх юм бол чанаргүй зээлийн хэмжээ харин ч энэ хэмжээнээс нэг идэрхгүй баха гэсэн ийм төсөөллийг хийчихэд байж байгаа. За 22 онд нэг хүнд ногдох үндэсний нийт орлого хэд гэж төсөөлж байгаа вэ? Лавг сүрэн дарга. 2030 онд 17,500 ам доллар болгоно гэд Монгол улсын их хурлаас Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал баталсан байгаа. 30 он хүртэл 9 жил дунджаар үндэсний нийт орлого хэдэн хувьтай байж энэ тоонд хүрэх вэ? Та ямар прогноз тооцоол хийсэн бэ? Яг одоогийн ковидын дэмжлэг байгаа үед чанаргүй зээлийн хэмжээ чинь сая таны хэлснээр 9.6 гэж байна шүү дээ. Энэ дэмжлэг нь байхгүй болохоор энэ чанаргүй зээлийн хувь чинь нэмэгдээд явчихна шүү дээ. Тэгээ эх жилээс IPO хийх гээд эхэндээ сайхан баланс харагд. За өндөрөн гүшин асуултанд тодруулъя. За дотоодын нийт бүтээгдэхүүнийг 21 оны 43 их найд гэж төсөөлсөн байгаа. За 22 он 47 их найд, 23 он 53 их найд гэдгээр ингээд яваад төсөөлөлөө хийцэн байгаа. Тэгэхээр бол эх оны одоо эдийн засгийн дотоодын нийт бүтээгдэхүүн өсөлтийг бол 5.9% өгснө гэсэн ихний одоо өнөөдрийнхөө бодит байдалд тааруулсан төсөөлөлөө ингээд хийчихсэн явж байгаа. Тэгэхээр энтэй нь уялдаад ерөнхийдөө нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүн бол ингээд өсгөр байгаа.